Хөгжүүчин гэснээс чи ер нь барилдаж чадах уу? Хар багаас хамт өсчөөд одоо чи ер нь намайг давж өнгөрөөгүй дээ. Яг хэлэх нь би насыг чинь тоолж исэн шүү. Хөө за. За тэгвэл барилдъя. За. Шүгэ. Шүгэ. Дарнаа гайгүй. Май. Ой. Яа яа. Энийг үгүй юм алтлаа. Эй хөө. Ёо ондоо. Энэ хөгшөрч өгдөггүй хөшиж өгдөг гэдэг чинь энэ шүү мэл. Аш чи тэр нэг бөмбөгөр. Чамд одоо бөмбөгөр ямар хэрэг байна вэ? За байцгаар ондоо. Чамд би тэгж бөмбөгөө өгөхгүй. Дөргөл. Энэ чулуу мэдүү. Яа. Май. Яа. Яг онцтой тавилаа шаач. Яа, хош. Чи ийм том чулуугаар үнж өгөх гэдэг нь. Аа, байцгаар. Юу, ингэ наашин чулуу тэрийг. Яах вэ? Гэхдээ тэр чинь манай нутгийн чулуу. Манай нутгийн чулуу шүү дээ. Би хэлж байна. Тэр чинь миний торонд байгаа миний нутгийн чулуу. Оо, за. За л наашин чулуу. Тийм бол өгөхгүй аа. За өгчөлдөө нааш өгөхгүй аа. Өгчөлдөө. Ондоо өгчөл. Мэ. Өгчөлдөө. Энэ зохим уу? Оо нааш өгчөлдөө ондоо. Ондоо аа байцгаарэ. Тэр чулуу чинь чулуу нутгаас салахаар 3-ын 3 жил зовдөг гэсэн. Аль нааш чулууд. Ой. Чи жаваад энэ үү? Энэ чулуу жаваад энэ үү? Аа? Аль алин ч зовчин. Аль э чулуу минь зовсон байлгүй дээ. Аль хүний нутагт өөрийнхөө нутагт чи. Юу вэ? Юу авч ирсэн? Юу авч? Таны нутгийн агаар. Нааш үг. Аваад явлаа. Байцгаараа ондоо. Байцгаараа. Яах вэ? Тэр чинь миний нутгийн агаар нааш үг. Нааш үг. Нааш л та. Яа, хаши. Байцгаараа ондоо. Тэр агаар ч гэсэн адилхан тэр чулуутай. Нутгаасаа салгаран 3-ын 3 жил зовж. Оо, за. Агаар минь агаар минь нутагдан халин дүүл. Яа, хой. Хой. Чи ингэж хувааж ичих юм энэ өвсийг хуваачих та. Хуваачих гин хой. Тэгэх юм бэл би ингэж бодож байгаа шүү ондоо минь. Энэ торыг жоохон өргөдөө. Аль. За энийг нааш өрөөд. Өө яаж байгаа юм? Үндэс нь манад байгаа болохоор манай нутгийн өвс. Өөш. За чи ингэж хувааж ичих юм ингээд давхар тар татчих та. Хөөе. За ондоо минь би харин тэгж бодож байгаа шүү мэдүү. Чи үздэй. Энийг байхгүй юу? Би битүү модон банц хийн мэдүү. Битүү модон банц хийнэ. Энэ одоо яаж ийна? Чи боддоо. Хавар болноо салхи ирнэ. Манай нутгийн өвсний үндэсний үрийг танай нутагт авч ороод. Манай нутгийн өвсний үндэсний үр нь танай нутагт бадамбалан цэцгэлж байна. Голд нь пак. Оо. Ишээ үр, ишээ үр. Манай өвс. Оо, за хой шингэлээ. Байгалийн салхи хаанаас салхилаад хэний нутгийн өвсийг аль нутагт ургуулна чи хамаарч чадах юм уу тэрий? Би чадна. Би чадна. Оо, за. Чадалгүй яах вэ? Оо, за харж гинөө, харж гинөө. Оо. Таны нутгийн шовуу. Шовуу, шовуу наашилда. Нутагтай, нутагтай. Хой. Бүр яваад өгчлөө, яваад өгчлөө. Одоо энэ яана? Яана гинэ хой. За тэгэх юм бол би ингэж бодож байгаа шүү ондоо минь. Би энэ торыг дээш нь уулан тултлонд хийн мэдөө. Мэдөө. Оо. Энэ одоо яаж ийна? Чи боддоо үүлэн тултал өндөр тэр шуу байтгүй. Сайхан үүл вороошоод ирнэ. Манай торон дээр манай нутагт борон орно. Танай нутагт орохгүй. Солиор мэдүү. Би чадах мэдүү. Чи чадах юм. Хой, хүн дууч. Чи чадах юм уу? Солиор. За яав та яав. Ээж өвдөж нэг. Өө тэр ээж нь өвдөж чинь гэж. Хой, тань чи одоо авгай чинь төрөх гээд шүү дээ. Миний авгай төрөх чинь чиний авгай төрөх гэж байгаа юм уу? Хой, эхнэр чинь төрөх гээд байна. Эхнэр чинь миний эхнэр төрөх гэж чиний эхнэр төрөх гэж байна. Хой, эхнэр чинь миний юу? Эхнэр төрөх гэж байгаа шүү юу? За яв хурд. Хурд яв. Оо. За энэ хоёр одоо болдог болов ердөө. Ээж! Оо, байна, байна. Гүй юу. Манай Чингэлэн торын таснаас хойш нэг юм болжээ. Гэхдээ хүн гэдэг чинь ер нь нэг байгальтайгаан жогчж амьдрахаас биш. Эргэшээж амьдрах биш дээ юм. Ондоо! Ондоо! За хурдан их бараач хэрэгтэй байна. Ээжийг дуутай. Аа. Одоо яг өвдөж гин үү? Өвдөж штэ. Одоо өвдөд эхэлчих үү? Үгүй тэгэдгүй яах вэ? Одоо өвднө, өвднө, өвднө. Одоо гойж чи яагаад байгаа юм? Хүн сандарч чи яагаад байгаа юм? А тийм байлгүй дээ. За хурдан ээжийг дуудаж. Юу гэсэн үү? Читэн түрүү намайг өөрөө бүх юм чаднаа. Тэгээд чаднаа чаднаа. Одоо өөрөө чадчих та. Би яаж чадах юм бэ? Аль ээжийг дуудчих та. Чит нүр юу гэсэн үү? Бүхсээ барилдаг гэсэн үү? Бөхөө. За би боли бүх өөрөө чадал барилдахаа боллоо. Ойчлаа. Ой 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 ой. Яа бас бөмбөг сайхан тоглодог гэсэн үү? Оо боли би өөрөө гацнаа. За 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 за. Яа тэр байж байгаа цариг нь хараатгаа. За хурд би чамд хэлж өгье. Чадaltaй хүн туслах биш шүү. Чанартай хүн туслах юм мэднэ үү? За мэдлээ. Мэдлээ мэдлээ. Ээж, ээж. Очиж байна, очиж байна. Явж байна, явж байна. За. Явж байна, явж байна, явж байна шүү. За бошул ээж. Хурдан явж байна, хурдан явж байна. Одоо ээж хурдлаа. Энэ Чингэлийн авгаан төрөх гээд шүү дээ. Хээ балраа, төрөх гээд эхэлсэн үү? Хээ балар за. За. Энэ хаагуур нь гарах юм бэ? Байж гараа энэ эвдэрч гин эвдэрч гин. Юу ингээ урд амаар орё. За. Үүдээр орё. За яваарай явж яваарай яваарай явж гин явж гин явж гин. Оо. За ээж ингээ хойд ам хойд дээр орё. Тэгээ. Оо ээж одоо амчихгүй. Аа. Ээж нь энэ дээгүүр нь давъя. За даваарай ээж. За за. За. За за. Алей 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 алей. Яваалаа за. За за яваад байгаараа миний хоёр хөө. Яа гацчихсан шүү ээж нь. Гацчихсан гацчихсан. Ээж гацчихлаа. Яваалаа. Гацчихсан. Ээж ээж. За дээгүүр нь аа доогуур нь за. За за. Багтна. За яв. Багтахгүй нэ. Одоо яана. За одоо яана вэ? Шургаар ээж. Аа шурган шурган. За. За. Багтахгүй нэ багтахгүй. Чи энд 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 энд. За одоо яана вэ? Ээж энэ жоохон завсрааж ихэд үзээд. Жоохон завсраа үзээд. За. Чи энд энд энд. Ажил та. Гарч штэ. Ээж дүүл дүүл. Хой хой хой. Дүү. Дүүл гэж. Оо нэр юу дүүл вэ? Байна. Чи энд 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 энд. Одоо эвтгэс за хурц. Хурц. Хурлаараа хүүхдүүд минь. За энд энд. Яваалаа. За энд энд энд. За. За. Хаана? Хой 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 хой. Танах нөгөө цусландаа байна уу? Намаржаандаа байна уу? Цусландаа байна ээж. За за би явж бай. Үш. Ээж аль төлөөгөр. Хаагур гараад явчих. Хаагур явчих. Оо энэ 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 дэгүр. Энэ сая явцсан. Зэдгүр явчих. За за би гай. За за боши. Боши боши боши. За хурдлаарай. Боши боши. За. За. За ашгүй нэг сайхан амарчиж авлаа. За болж болж болж. За ээж та байсандаа болчихоо. Хаагур нь гараад ирвэ би. Сая энд өвцөн ээж. Хаагур нь орох одоо. За энд өнө өвцөн. За энэгээр үү. За ээжтэй дэмнээд өгөөрэй минийх үү. За. Хээ балраа. За. За барьж ээж. Би за. За. За боши боши. За за за. За тэр баяр цэнгэл хэлээрээ. Одоо шүл цайгийн сайхан бэлдээ тэр асар цовил гэж хэлээрээ. За за тэг тэг. Би удахгүй хүрээд очино. Аа ээж нь явж усаа татъя. Ондоо. Найз нь хүүтэй боллоо. Нутгаан цахих хүүтэй, удам залгах хүүтэй боллоо. За баяр хүргэе. За за за. Ондоо. Найз нь нэр нь тор тор гэсээр байтал өөрийн хамгийн дотн хүнээ алдах танд өхөл шүүт. Нэг л мэтгэд би чинь амьдрал дан вилчээрийн тортой, аюулхайдан сэтгэлийн тортой амьдарч ирсэн юм бэ. Найз нь ер нь энэ мө торыг аваа таянах. Ээд. Миний нутаг ямар удам санагдчих. Ямар уужим харагдчих. Кэнэр муу багийнхан андыг тэврээгүй хэр удав та. Алив. Ондоо найз шийдсэн. Эдгээр торыг бүгдийг аваад тавь. Чи бүгдийг болгох юм уу? Тий. Ямар гоё юм бэ? Минийхээ наашир. Наашир. Яасан аваа? Аа? Чингэд авч энэ тороо бүгдийг болгоно гинэ. Бүгдийг юу? Тий. Тэгээ чи гიშгээтэйгээ сайхан тогд мэдв. Ямар гоё вэ? За, хоёр торон болгоё. За явъя. Сайхан тоглоорой минийх. За. За торон болгоно. Ямар гоё вэ? Хой дадгаа. Найз дүүтэй болсон шүү дээ. Аа, тийм шүү дээ. Таны дүүдээ ямар нэр өгсөн? Чи боддоо. Би бодно. Төмөр тороо. Яадаг төмөр торд гэж өгөхгүй. Оо, Манай аав бэ штэ. Нутгийн ган торыг аваад айсан чинь нутаг маань уудам болчлоо гэд уудам гэснээр өгсөн байхгүй юу? Аа, уудам. Ямар гоё нэр вэ? Ишгэ. Харин хой нэрээ хоёулаа морь урдаж тогдоогүй утсан байна те. Тийм штэ. Хөөе. Одоо бид хоёр чинь хамтдаа морь уралдаж болох болчлоо штэ. Тийм штэ. Хоёулаа нутгийнхаа төр үжүүрээс төр үжүүр болтол морь уралдах. Тэгэл да. Гоёо. Яа. Хараа. Ямар гоё байна. Чи намайг сансан уу? Саналгүй яах вэ? Өнөөдөр ямар цаг өдөр вэ? Харин тийм. Би чамтайгаа ингэж уулзахыг ямар их хүсвэ? Би ч гэсэн чи надад хайртай юу? Мэдээч штэ. Гэхдээ мэдээч. Өнөөдөр манай эхнэр өлзийнхүү хүүхдүүдээ оюутнууд аваад хөдөө гарч тэдэртэйгээ сургалт семинар хийлгэсэн. Тэгээд л өнөөдөр манай гэр чиний хувьд, миний хувьд чөлөөтэй байна. Бид хоёрын гэр Тэгэлгүй яах. хоёул амрах уу? Нэг өдөр ч гэсэн тэгэл та. За тэгье. Зэ. Хоппа. Сайхан байна та. Хүй. Хаалга уу? Яна. Хүүе, унтаахаа минь ээ. Яна, чи чи одоо болтол унтаж байгаа юм уу та энэ чинь аа? Хүүе, над зүрх чи юу болоод байна? Ямар амар зөгч байна энэ чинь? Ямар бөмбөр байгаа штэ яасан? Чи зүгээр үү? Зүгээр чи яагаад хэлэлгүй ирж байгаа юм бэ? Үгүй харин ангийнхантайгаа зугаалгасан чи жоохон хүүтэн байх санаадаа гутлаа соли бас жоохон хөнгөн хувц өмсөе гэж бодоод ирэхгүй аль нэг үнсэж байна. Холоос. За маяглаа дээ. Арай. Яа. Юу вэ? Ээ чи Яна. Сайн байна уу та? юу гэж сайн байх вэ? Юу. Уучлаарай байх чи. Аа за Чи өөрөө гинт ороод ирж байгаа хөөхгүй юу? Чи явна гэсэн өнөөдөр хичээлтэй гэсэн хүн хэлсэн амдаа хүрэх ёстой юм Тийм дээ. та. Би би чамайг юм зочинтой байгаа гэж мэдсэнгүй л дээ. Чи ядаж зочинтой байна гэж хэлдэг байгаа даа. Үгүй яаж хэлэх вэ? Чи ухаантай шүү. Чи минь ухаантай. Жинхэнэ Монгол бүсгүй. Чи ч гэсэн гээ тий. Би ухаантай. Би жинхэнэ Монгол өсгөө те. Би эт би Чи хизээ ирсэн? Дөнгөж яг чиний өмнөхөн л Тийш өгч. ороод ирсэн юм. Удаагүй Яг шүү. ингээл Аа за за. Тэгвэл би яг л цагийн болоод ирсэн юм байла. Юу чи оглоо. Чи над эмхтэйгээ ядаж намайг танилцуулал та энэ чи. Хэн блэ? Юу чимгээ. Оо ямар хөөрхөн нэртэй юм бэ? Нэртэйгээ адилхан чимэг шиг хөөрхөн хөөхөн байна. Баярлалаа. Зүгээр танилцсан. аглуу. Өлзийхүү. Гоё ихч байна. Яг тэ нэг юм барвасаа угаал угаал та. Яалаа гэж. Юу үгүй чи та хоёр хүн ирсэн байх та аглуу чи юундаа сандраад байгаа юм бэ? Тайван тайван хамраараа гүнзгий амьсгаа. Аха. Сайхан гүнзгий амьсгаа оо. За сайхан тайвширлаа. Одоо бид ярилцах чадaltaй боллоо. Үгүй чи над хүндээ ядаж цаймаа чихэр мэхэр амсуулсан уу? Үгүй. Оо тэнэг. Ястаа тийм болоогүй юм байна. Тийм үү? Тий. Чихэр юу цай уух уу? Эсвэл кофе уух уу аль? Би кофе уучих. Чи юу? Чи юу ч кофе уух юм ийм их ачаалалтай зүрх чи ингэж цохилж яхад кофе уул бүр цээжнээс гараад дэлбэрдэг байгаа үстэй наадах чи. Тэгвэл Миний ногоон цай уучих. ойлголоо. А зөөгч юу шүү. Зөөгч. Зөөгч гинэ. Та ямар долоо оттой буудалтай байгаа шүү дээ тий. Уучлаарай нөгөө. Аа миний дүү юу уух вэ? Аа би юу? Миний юу уухыг нөгөө ах мэдээ захиалчдгийг. Оо ах нь мэддэг юм уу тий? Энэ голцоо нөгөө жимс машиндад тэгээд шүүсийг нуудгийг. Аа баярлалаа. Манго. Оо манго. Тэгээ би гарч манад манго авах юм чи явж ацрах хэрэгтэй болох юм тийм үү? Хэрэггүй хэрэггүй. За бич орхон аваад ирээ заа юу. Бич гараа миний хоёр тайван байгаарай манайхаа. Байна уу? А байна уу. За тэгэхээр шүү дээ өнөөдрийн агаарт гарах судалгааны хичээл маань өөр газар болохоор боллоо. Та нар сургуулийн арын 10 давхар байшингийн 9 давхрын 707 тоотод хүрээ дээрээ энд хичээл эхлэе заа юу. За манай хоёр дэжгүй үсттэй. За а тий манготой шүүс а чи бол ногоон цай гэсэн тий. Одоохоо. За миний найз. Аа миний найз. Ойр дуулцаагүй. За сайн өгөө. Сайн уу миний мөн нөхрийн минь ганц найз. За сайхан уу. Ойр дуулцаагүй уулзаагүй. Найз нь гатаа нэг гулууз мах аваад ирлээ. Баярлалаа. Цагаа сүү цагаа идэ аваад ирлээ шүү дээ. Таксинд байгаа аяар оруулъя да тийм ээ. Яста сүү шиг сэтгэлтэй найз шүү нэр. За. За чи минь яагаад нүд ам чи яасан зүгээр үлзэх үү? А, зүгээр ээ, Нүд бүлцээгээл сонирн болоод ах чи. Хин би юу? Тий. Зүгээр би гайг байгаа. Зүгээр үз. Зүгээр. Цаадах чи хаана гой? Цаадах чи амарч чинь тийш Оо. орооч. За сайн уу миний найз? Хей! За сайн уу? За ажил төрлөнд давлаг сайхан. Яаж байгаа чи юу вэ? За сайн сууцгааж байгаарай. Сайн За сууцгааж байж. байгаарай. Бата. Үгүй чи байж л та чи айлд орсон юм байна. Аяг цай уугаад гар л та найзаа. Аа цай уух тэгэл алгаа. Хой бата. Яа яах вэ? Үгүй яач вэ? Яа зүрх дэллээд байна. Чи бата наашаа. Энийг л эвгүй буруу үед нь ороод ирлээ шүү. Бата бата байж. Яа, Чи яа. ч одоо би сандраг байгаа чи яга сандраад байгаа. Зүрх чи өвдөд байна гэсэн. Зүрх өвдөд байна. Тайван гүнзгий амьсгал найзтайгаа юм яриа байж. Би зүрхний юм аваад Би ирээ. заа юу. наадмуудаа юу ярьдээ? Яаж байгаа чи юу хийж байгаа юм бэ? Чи юу хийгээд байгаа юм бэ чи? Баларсан, баларсан. Тэнийг юм уу чи? Эхнэрийгээ гомдоогоод энийг гарга. Хөгөө явуул. Болох юм уу? Болон авална. Болохгүй. Орд би ороод гівтчихье. Тэ өлзөг үтэлий. Чи гүн амдурсан байна мэдрэл ч юм уу хий юм үзээд байна гэд хэлчихье л да. Болохгүй ямарлахгүй юу? Өлзийг хүж багш. Мэдээж тавихаас ухаантай. Тэнийг юм аа. Үгүй ятгад энэ шүүгээд ичихгүй яасан бэ наад нэг юм аа. Яа, дөнгөж дөнгөж орж ирээд байж гал ороод ирж байгаа юм. Би байсан бол аль хэдийн энэ шүүгээр хийцэн. Ингээ шүүгээнд нуучин штэ. Оо ингээ шүүгээнд нуучаад хаалгыг хаачин. Оо өлзөөхөө бол анзаарахгүй юм чи мэдчихгүй. Төө өлзөөхөө гараа явуулсны дараа нөгөө хүүхнээ ингээл гаргаад Сайн байна уу? Аргагүй л хүний багын найз гэж бас янз бүрийн юм зохиож боддог л юм байна. Гараад ир. Оо айл андуурч уучлаарай. Бата, шкафын дотроос айл андуураад байгаарай. За гараад ир. Зүрхнийхээ амийг уу. Байхгүй. Хэн жалга байна? Өөр хүүхэн байхгүй нэ шүүгэн дотор. Их ястай юм аа. Яа. Зүрхний нилээ хүчтэй юм шүү. Хүчтэй юм биз? За. За. Чи хүний найз үз би чамайг одоохон турсгаж хуулаад өгье л дөө. Аа солиод. Би чи байцалтай хөөе. Алаа чи. Би найз нь чи найзыгаа алаа ичж болно шүү. Чи босоо гараад ир чи. Гараад ирээ чи. Бата. Солиороод гарч. Чи дайран дээр давс. Заал. Бата. Гү чи би сандраагүй. Би уурлаагүй ха чи яагаад ингэж орилчих чаддаг юм бэ? Аимшигтай юм бол чи. Йоо дарал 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 хөдлөөд. Яг Дахиад уу? Даралтаа. Даралтай Даралтын бага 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 байж гараа. Байж гараа бага. Даралт. Хөш зүгээр өгчөв. Чи ямар тэнэг юм бэ? Үгүй чи бити дайран дээр давс. Шкафнаас хүүхэн мөнх хайгаад байлаа чи. Чамайг аргаар бүр санаа зовоод ах юм аа. Яаж аргалах вэ? Яаж аргалах вэ? Яаж аргалах вэ? Хүш чи энэ орон доогоор хийчих болоогүй юм уу? Орон доогоор хийдэг байхгүй юу да? Орон доогоорыг л наанаас гутлах хувцас аваад хийчихдэг байхгүй юу? Тэгээ үлзээгөө бол мэдчихгүй. Цаа чи ямар юм мэдэхгүй ш тийм биз дээ. Бата. Тэгээ үлзээгөө гараа авсны дараа Бата. Баярлалаа. Хүний найз залхаар бас ов мэх зохиодгол юм байна. Маа даралтынхаа ямиг уу? За одоо ч хэлэх үг дууслаа. Цайсаа цайсаа цайсаа. За. Үлзэхөө. Аа. Чи ухаантай хүн шүү. Миний найз гэр бүлээ өмүүлвэ. Эр хүн алдаж ондгийг нэг удаа үжилчээрэй миний найзыг. За маа энийг уужээ. Би гэр бүлээ өмүүлээгүй шүү дээ. Би тэр зүгээр байдгаараа л байж. Манайх сайхан биш дээ. Би тэр ёстой сайхан байна. Зүгээр санаа зовлтгоо. Орой өрөө дэрий. Орой ирж байгаа би чамтай өстэй нэг шилэх тавьж байгаа зү тооцоо боддаа чамтай. За үлзэхөө ухаантай байгаарай. Ухаантай шүү миний найз. За мандаа хоёр яам гэлээ? Кофе цай. А кофе цай. Цай кофе. Энэ юм ч одоо яах гээд байгаа юм бэ? Бата гэж нэг юм чи. Оо. За багшаа. Би өнөөдөр хичээлээс чөлөө авъя. Надаа нэг бүр яаралтай ажил гарчлаа. Үгүй. Энэ магистрийн ангийн оюутнууд энд байж байна. Лавгсрээ. Одоо төгсөх төгсөж байгаа учраас өнөөдрийн хичээл маш чухал хичээл байгаа. Сэтгэл судлалын оюутнуудын хувьд гайхалтай хичээл байгаа. Заа юу. Чи зүгээр 5 минут л суучих. За чи 30 минут суу ойлгосноо. Үгүй би за 3 минут л таны эхний юм чинь сонсчоод гаръя. Надаа бүр яаралтай ажил гарчаад За байна. наашир хүүхдүүдээ наашир наашир наашир. За тэгэхээр багш нь та нарт өнөөдөр гайхалтай нэг хичээл үзүүлэх гэж байна. Заа юу. Энэ юу гэхээр өнөөдрийн хичээлийн сэдэв нууц амар гэдэг нэртэй сэдэв байгаа. Ямар юм аа? Нууц амраг. Ер нь нууц амрагийн тухай сонсч ирсэн биз дээ, тэ хүүхдүүд ээ? Нэг тийм эсрэг гүйсэн эрэгтэй эмэгтэй хоёр нууцаар бие биентэйгээ уулзаж учирдаг. Тэр тохиолдлыг одоо нууц амраг гэж аамал да. За тэгэхээр би энийг та бүхэнд бүр их сонирхолтой бодтойгоор үзүүлье гэж бодсон. За ингээд энэ бол ороо. Орон дотор За тэгэхээр энэ бол эрэгтэй нууц амраг. Хүү. А энэ хүн бол эмэгтэй нууц амраг. За танилцацгаа. За Сайн байна уу? сайн байцгаана уу? Сайхан үлдсгөөж. Сайн байна уу? Сайхан уу, сайхан үлдсэн. Сайхан амарч гэж уу? Та сайхан амарч байна уу? За тэгэхээр энэ хоёр л ингээд нууцаар амраглаж байгаа хоёр хүн. Ойлгосноо. Асуух юм байна хүүхдүүд ээ? Багшаа би нэг юм асуучих уу? Асуу. Үгүй. Энэ хоёр хүний чинь нууц амраг гэж яаж бид нар итгэх үү? За энэ бол амархан. Яаж нотлох уу багшаа? Яг зөв. Тийм шүү дээ. Ямар ухаантай асуулт вэ? Яаж нотлох юм? Хэн нотлох юм? Нотлогоо байгаа. Нотлогоо нь энэ байна. За тэгэхээр нууц самаргуудын хамгийн гол хоорондоо харилцах хэрэгслүүр бол энэ гар утас. Орчин үеийн хэрэглээ гар утас байна. За тэгэхээр энэ бол одоо эрэгтэй нууц самаргийн гар утас байгаа. Би энийг бол баттай мэдэж байна. А энэ бол тэгэхээр өөрөө чи утас тийм ээ? За тэгэхээр Энэ хоёр нэр үнэхээр та хоёрын утас мөн үү? Муу. За тэгэхээр эрэгтэй нууц самаргийн утаснаас эмэгтэй нууц самарг руу залгалаа. Тэгэхээр юу гэж гарч ийн хүүхдүүд ээ? Сайн ах хоёр гинэ. Сайн ах хоёр. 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 Сайн ах хоёр. Тэгэхээр бас сайн ах нэгтэй гэсэн үг үү энэ хүн? Харин За тэгвэл одоо нөгөө утаснаас нь эргүүлээ залгалаа. Тэн дээр юу гэж утсан бэ нөхдүүд ээ? За энд юу гэж утсан бэ? Засварчин гин. Засварчин. Засварчин байх. За тэгэхээр энд бол эрэгтэй нууц самраг эмэгтэйгээ засварчин гэж бичсэн байна тийм үү? Тэгэхээр энэ хүнийг одоо хаанаас ч харсан засварчин байж таарах уу? Нэрээ засварчин гингүүл хамгийн түрүүнд ер нь эрэгтэй хүн толгойд орж ирж шүү. Яагаад засварчин гэсэн утасны дугаар дээр ер нь эмэгтэй хүн байна гэж толгойд орж ирэхгүй юм байна. За эндээс асуулт ургаж гарч ирэх байх тийм үү? Тийм ээ. Асуулт гарч ирж байна хөөе. Тэгэхээр энэ эрэгтэйгээс нь асууя. Тэгэхээр та зүгээр ч нэг нууц амрага засварчин гэж нэрлээгүй байх л да. Тэгэхээр таны юу юуг засч янзалсан бэ? Энэ одоо ямар амар зүрх рүү шаасан асуулт асуудаг юм бэ? Үгүй чи би хариулахгүй. Ийм Үгүй Бид нар таныг өндөр үнээр хөлсөлж авчирсан байгаа учраас та заавал хариулах ёстой. Чи өөр юм асууж. Чи өөр юм асуул та чи. Үгүй өөр юм гэж бол энэ асуултын хариулт авчмаар байна шүү дээ. Ер нь хүний амьдралд юу юу засч болдго юм байгаа энэ. За. За яг. Засаадах юу гэдгийг. Энэ юу энэ утгаар юу засч чаддгийг. Юу засуулах гэсэн. Одоохондоо манайх эвдэрсэн юм алга. А юм эвдрээд унууд би засуулъя гэж бодож байгаа. Дуусаа. Асуулт дууслаа. Дараагийн асуулт. За миний хөө асуугаарай. Аха. Нөгөө би эмэгтэй нууц амаргаас нь асууя гэж бодож байна. За. За таны энэ сайн ах чинь танд ер нь юу юу авч өгдөг вэ? Аа, юу юу бэлгэлдэг вэ гэж юу? Тий. Аа, манай энэ ах бол надад маш их бэлэг авч өгдөг л дөө. Ер нь наад зах нь бол сая гэхэд хамгийн сүүлд энэ бөгжийг авч өгсөн байгаа. Тэгээд бас нэг цүнх авч өгсөн, куртик авч өгсөн байгаа. Бас нэг зүйлт авч өгсөн тий ахаа. Чи тэр нэг цагаан цүнхийг яагаад ярихгүй Оо, вэ? тий штэ. Бас нэг цагаан брендийн зүг авч өгсөн. Тий. За ингээд би бэргөө бол бэлэг шиддэг нь ойлгомжтой. Миний хөө асуу. За тэгэхээр өнөө үед ер нь эмэгтэйчүүдийн хэрэглээ их өндөр болсон цаг л да. Та тэгэхээр их нэртэй бас нууц амрагтай хүний хувьд ер нь эдийн засгийнхаа мөнгө төгрөгний асуудлаа яаж зохицуулж байна вэ? Маш гоё асуулт байна. Энэ нэр лантууж байгаа юм шиг юм асуудаг шаарв. Энэс өөр юм хүн асууж болдгүй юм уу? Манай тэргүүний сурагч. Чи нэр чи нэр Гү чи заавал тийм зүрх рүү Тэгвэл арай өөр нэг юм асуучих яах вэ? Та тэгэхээр энэ нууц өөр хүн асууч. Өөр хүн асууч. Би нэг юм асуучих. Та тэгэхээр нууц амрагтай янз бүрийн юм авч бэлгэлж өгдөг юм байна л да. Яг энэнтэйгээ адилхан бас нөгөө их нэртэй зоос мөнгө өгдөгөө үгүй л адилхан юм аваад бэлгэлдэг үү? Энэний асуулт бол нэр зүрхийг гутгалаад гутгал. Гү чи боли энэ асуултыг алгаслаа. Ямар айхтар юм асуудаг үгтэй чи. За энэ нэр Гэхдээ яг бас энэ чи бас мөнгө цаас өнөөдөр бас хэцүү байдаг. А тэгтээ цалингаасаа бас илүү чилнэ. Одоо шудрах чиний асуултанд сүүлийн удаа хариулъя. За юу. Бас нэг автобусаар явахгүй таксигаар явдаг. Бас гадуур хоол идчихээн гэд гих мэтчлэн бид нар бас юм гаргаж ирнэ шүү дээ. Дуусаа. Энэ асуулт нэгэд хариулаад дууслаа. Нэг юм дахиад нэмээ асуучих. Зүгээр дээ ганцхан юм асуучих. Та ер нь их нэртэй илүү хайртай юу? Нууц амрагтай илүү хайртай юу? Оо, мөн. Энэ бол их гоё нандин асуулт байна. Тэгэхээр үйл ярьдаг те. Би чамд илдэг те. Тий, хэлдэг. Юм гэдэг чинь бас учиртай. Би чамд байнга загтаг. Би байнга хэлдэг. Хүч гэр бүлээ эхлээд нэг тавина гэж. Та Та яасан муухай юм? Чи юу юм? Чи Та надад илүү хайртай гэж хэлсэн биз дээ. Чи хайр гэр бүлээ хүндлэх хоёр өөр. Ойлгож байгаа үү? За. Хүүхдүүд өөр асуулт байна уу? За миний хөө асуучих. За. Юу аха нууц амрагтай эрэгтэй хүн амьдралдаа ямар ямар зүйлийг анхаарах чухалтай вэ? Маш гоё асуулт. За. Яг вэ. Одоо нэгэнд цайрсан. Ер нь бол нууц амрагууд биднэрт бол баримтлагдаг хэд хэдэн зарчмууд бий. Бид нар. Нэгдүгээрт утсан дээр ирсэн мессеж хамгийн сүүлд ярьсан дуудлагуудыг байнга алга болгож устгах хэрэгтэй. Хоёрдугаарт халамцуу буюу арх уусан үедээ нууц амраг руугаа залгахгүй байх. Ойлгосон. Гэх мэтчлэн нарийн чанд сахих дүрмүүд байгаа. Дуусаа. Нэг юм нэмээд асуучих тэгэхээр ер нь нууц амраг хүний амьдралд зайлшгүй хэрэгтэй зүйл мөн үү? Энэ одоо ямар хэцүү юм бэ? Энэ хүүхдийг сургуулиас хөөгөр. Энэ одоо ямар солиотой солиот Манай сургуулийн хамгийн тэргүүний сургууль. Ястай ийм дэл тэргүүний байдаг бах та. Чи чиний асуулт хариулахгүй. Үгүй за тэгвэл би бүр шал өөр юм асууё. Зүгээр хөнгөн асуулт асууя. Та ер нь эхнэрийгээ нууц амрагтайгаа андуурч бодилж байсан хөгжилтэй тохиолдол бий юу? Яста хөөрхөн асуулт байна. Ой, инээдтэй явдал байна уу гэж аахгүй юу? Яста нэг солиотой нөхөр бай чинь. Эхнэрийг нууц амрагийнхаа нэрээр дуудах одоо юу хөгжилтэй байна? Аа, бас тэгэхээр тэгдэг байх нь. Би чи гал чи энийг болж идэх үү? Энийг хөөгд явуул. За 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 хүүхдүүдээ хичээл ер нь өндөрлөх тийшээ хандж байна. Тэгэхээр би та нараас нэг юм асууя. Та нарын маань амьдралд яг ийм юм тохиолдсон бол та нар яаж шийдвэрлэх вэ? За би л шууд хаяад явна. За шууд Би байсан бол бүр маажаад хийх юм. Хоёлан гэл бүр маажаад чих юм. Би байсан бол тэгнэ. Тийм ээ. Миний хүү яах вэ? Ёстой мэдэхгүй байна. Харин энэ нууц амраг нөгөө энэ ахаас асууч. Саах хоёр та яах байсан бэ? Энэ нэрээ. Чи дандаа зүрхэд донцлогч явах юм аа. Дуусаа. Би бол ингээл байж. Ингээ байж. За за хүүхдүүдээ өнөөдрийн хичээл үүгээр өндөрлөж байна. Тэгэхдээ шийдвэрлэх бас өөр аргууд байдаг. Багшны нэг дараагийн хичээл дээр үргэлжлүүлж хэлнэ заяа. За баяр хүргэе. Миний хүүхдүүд өнөөдөр хичээл дээр маш гоё юм байлаа, амжилттай байлаа. Өнөөдөр багш нь танад бүгдээрэнд чинь 5 тавилаа. Баярлалаа багшаа. Ийм сонирхолтой хичээл дахиад нэг жоохон илүү цаг орсон бол зүгээр л юм байна. Чи яарал байсан биз дээ. Яаралтгүй боллоо хөө. Энд чинь сонирхолтой юм. Чи ахиж асуулт байхгүй шүү. За за. Ахиж хариулахгүй шүү. Сааха баяртай. Баяртай. Баяртай сааха. Ой. Засварчаа. Бай бай. Баяртай хүүхдүүдээ. Багшаа баярлалаа. Үнэхээр сонирхолтой сайхан хичээл байлаа. За за өнөөдрийн хичээл миний хүүхдүүд ч надад ч бас та хоёрт ч их хэрэг болсон баха. Миний дөө чимгээ чи заавал ийм сайхан охин байж айлын нөхөр хулгайлж ингэж байх албагүй штэ. Хичээ. Чамд зүгээр хайр сэтгэлээрээ дурлах, чамайг үнэн сэтгэлээсээ хайрлах тийм хүн байж л таарай. Намайг уучлаарай. Би үнэхээр тэнийг ялхам хийсэн байна. Намайг уучлаарай хичээ. Зүгээрээ. Би явлаа. Чамд буруу байхгүй. Нууц амрагтай байна гэдэг эхнэрт нь ч гэсэн бас ямар нэг алдаа байсан л байж таараа. Хоёлаа сайхан эгчтэй хоёр болъё. Завтаа үедээ эгчтэйгээ ирж уулзч чахаарай. За. Баяртай. Өлзийнхөө. Надад хор байвал өгөөч. Хороор яах гэсэн? Уугаад үхье. Ийм байдалд орсон хүн амьд явж энэ агаар амьсгалж хорвоогийн тоосыг хөдөлгөж явах надад эрх байхгүй. Энэ оронд зүгээр би яваад өгсөн л дээ. Чи хоёрт амьдралд маань үр хүүхэд маань байна. Бид хоёрт олон сайхан нанти юм байгаа. Эр хүн алдаж, эрх нурдаг. Би чамайг уучлж байна. Чиний алдааг би уучлалаар цайруулж байна. За за. Би гадаа гарч нэг жоохон сэтгэлээ онгойлгох юм. Хана. Би чамтай хайртай шүү. Ийм амтыг үхснээр хайрладаг. Бурхан. Би ч муу ирэх үе юм да. Юу дутлаа гэж. Юу дутлаа гэж би илүү харж билүү долоож явдгийн болтоо. Эд залуус минь. Миний энэ гаргасан алдааг л битгий давтаарай тэ. Энэ надтайгаа л дуусах. Хана. Үлдикөө. Үлдикөө. Эй, залуучуудаа. Ой, гараад ирэлдэ. Ой. Нивка. Үчи. Хайцч ба. Ямар гоё газар вэ? Төрлгүй яах вэ? Их чиг н ажил болж байгаа энэ ус усны угаалга газар. Саам ямар байна? Ямар гоё газар вэ те? Янзын газар шүү дээ. Хөдөөнөөс ирсэн үү? Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? Төрлгүй яах вэ? За залуучуудаа. Ийшээгээ болохоор за халуун усанд орно. За. Тийшээгээ болохоор уурын сав. За. Уур угаалга. За. За, та хоёр маань тэгээд нэг сайхан ус насанд ороод. Өө. Яа гарах чид байна. Тийшээ нэ болохоор нөгөө эмэгтэй угаалга. Эмэгтэй угаалга. Тий. Эмэгтэй угаалга руу орж болохгүй юу? Чи их зөв нөхөр үгүй юу? Па яа яа яа. Чи би нэг хондоо зараад үсэн юм болгоцсон. Та хэдэн хоноор үсэн юм болох вэ? 10 хоноор баха? 10. Тэ. За ягаа их чигээ хошгруулаад залуучууд. За яа. Тарэлчи. Ямка. Алга ихчээ. Алга. Яа. За, залуучуудаа амжилт хүсье. Усандаа сайхан ороорой. За баярлалаа ихчээ. Ийшээгээ юу гэсэн бэлээ? Охтууд орж болохгүй. Аа зөв. Ойлголоо. За, их чинь ийшээ нэ орчоод гараад ирнэ. За. Йоо. Одоо яах вэ? Одоо яах вэ? Хоёул одоо саун руу орно. Янз юм байна уу? Энэ шинэ нэгдсэн газар шүү дээ. Харин тийм бэ те? Сайхан. Янз. Чи ч ерөөсөө нэгээр боб бор нөхөр юм аа ерөөсөө. Угаагаад угаагаад уг нь хар. Зүлгээ зүлгээ зүс нь хар гэдэг байхгүй юу? Яг үнэ. Одоо энэ саунд ороо чи баг энэ альчуура цагаан болж гарч ирнэ шүү. Бүр үү? Бүр. Оо гоё. За винэ сууж. Газараа юу? Үгүй чи өөр хинтээ суух гээд байгаа юм. Огтултаа суух гээд байгаа юм биш үстэй арай. Аа. За. Найз нь хойш орж саунаас халаач тэр зөө. За. Чи сайхан сууж. Найз нь удахгүй. За гялцаарай. Яна харин тийм гисэн. Ямар ч гоё юмтэй дулмаа минь. Харин тийм ээ. Хөөш нэмка. Яасан бэ? Энэ нүднийхэн бэгнүүрээ хэдэн минут тавьсан бэ? 15 минут авч болохгүй гэсэн шүү минь найз. Тэгвэл чиний энэ үсгээс чи архин гэж байгаа шүү. Йоо, яасан сайхан юм. Утас. Хүшээ. Янчин дулмаа. Ойртоо миний хойноос айгүйх залуучууд гүгээд байна. Яагаад тэгээд байгаа юм болоо гэсэн чи найз нь тураад байгаа юм шүү. Чи хардаа. Таван санж хасчиж. Тэгээд миний өгцөг бүр томорцсон байна гэж боддоо чи н хараа. Гоё байна уу? Хүшээ. Сонноос найз нь солонгос явж мөөм хийлэгдэг юм уу гэж бодоод байна. Чи нэг хараадах та ямар ямар хөө хэмжээтэй илгүүл зүгээр чи нэг хараадах та. Хөөшээ нэмка. Яалаа чи хэд юуг харуулаад байгаа юм бэ? Ямар балер юм бэ? Юу гэж ямар балер юм бэ? Яалаа. Чи эмэгтэйчүүдийн саунд юу хийж байгаа? Харин штэ. Чи эрэгтэй саав. Хүүе. Дараад тахалт. Хүшээ. Юу вэ? Юу эмэгтэй саунд юу хоёр хоёроор байгаа бэ чи одоо? Аль хараадах та. Оо, Хоёулаа андуурсан Чи эрэгтэй шүү дээ. Балаар. Яна. Яаж ийн аж одоо? Хой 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 хой. Юу болоод байна? Яагаад байгаа юм бэ? Гү сая хоёр эмэгтэй хүү орж ирэл бит хоёрт. Та хоёр андуурсан уу? Гү. Яагаад байгаа тэгээд? Октод орж ирсэн үү? Тий. Ха. Одоо нэ октод тэгнэ л дээ. Гой биетэй. Гой хөлтэй бол хамаа дамаг явж болно гэж бодсон юм уу? Эгчт нь бас гоё хөл байна шүү. Яаж ийн аж одоо? За за. Энэ октодтой нэг учрыг минь олоо тий. За. За та хоёр харин маяглахгүй шүү. Хийш орж болохгүй шүү. За за бит хоёр андуурахгүй. Ойлгосноо? За. Энэ хоёр октод яагаад байна? Чи одоо яагаад байгаа би? Би яагаад? Яа бөө хүүхэн мөхөдөө сууж явах юм. Ваас давар цэрээ. За шүшүүрт оръё. Ой. Ой, нусаа өгөөч. ээ. Хүн байна уу? Заяагч ээ, усаа өгөөч. ээ. Энэ одоо ямар сони юм бэ? Тэ яана? That ice cold Michelle fight for that white gold. This one for them hood girls, them good girls, straight masterpieces. Styling, wildin', living it up in the city. Got Chuck's on with Saint Laurent. Gotta kiss myself, I'm so pretty. I'm too hot. Call the police and the fireman. I'm too hot. Make a dragon wanna retire, man. I'm too hot. Say my name, you know who I am. I'm too hot. And my band bought that money. Break it down. Girls hit you, hallelujah. Girls hit you, hallelujah. Remix. Every night in my dreams, I see you, I feel you. That is how I know you go on. Here, there's nothing I fear, and I know that my heart will. Яадаг юм бэ? Энэгээр дөрөв хөөс. Яадаг вэ? Надад ав. Чиврэл чиврэл чиврэл. Ямар хаашаа янз юм бэ? Яа, эрүүхэн оронд ус зогсоод орж ирэх орн чинь. Юу сүртэй тансчд юу болоод байгаа юм? Яадаг гинэ? Энэ заяа гэдэг чинь сонссонго залуучууд үгүй юу? Аа? Тоглосон бол ингэж тоглоно шүү. Ай! Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Инээж явбал сэтгэл байсан, эсгэр явбал дэлхий байсан. Амьдралд инээд баяр бэлгэлсэн 2019 инээдтэй үдэш хошин мурдгийн үдэш. Батөмрөө. Аа дарга. Энэ ажил дээр байгаа хүн байгууллагад байна. Энэ жижүүр хав. Энэ манай чайц. Түрүүн байсан. Энэ байгууллагын энэ цэвэрлэгч нар хаав. Түрүүн байсан. Одоо хайц. Чи бүгдийг халдсан юм уу? Чи бүгдийг хөөцсөн юм уу? Та нар намайг энэ нэг компанид шинээр захирал болсон, дарга болсныг мэдэж байна уу? Мэдэж байгаа. Эсвэл элэг үнэд байна уу? Үгүй яалаа гэж. Элгийг минь барих гээд байна уу? Үгүй үгүйтэй дарга. Энэ манайчгийн ажлыг хийх. Би одоохон дуудаад авчираад Энэ манайч дээр байдаг энэ хоёр дэлгэцийг, энэ хяналтыг би өрөөндөө нэгийг тавьчихсан байгаа шүү. За дарга. Ойлгож байгаа биз? Ойлголоо дарга. Энэ байгууллагаар хэн орж ийн, хэн гарч ийн би бүгдийг харж байгаа. За дарга. Ажлаа хийвэл чадаад, чадахгүй бол ажлаас нь зайлуул. Чи өөрөө ч бас зайлахад ойрхон байгаа шүү. Ойлголоо дарга. Лавга! Хай, харуул лавга гарсан юм байна уу? Хай! Адтай голтой энэ байгууллага дотор ер нь байна уу? Байна. За яасан бэ хой? Байна. Энэ хажуу тийш ерөөсөө ойрхон гэрлүүгөө нэг ороод ирэхээ хооронд л бөө юм болчих юм а та. Та ер нь яах гээд байна? Би ч одоо ээлжнээс бууж байгаа. Дараагийн ээлжний манаас одоо харуул ирж байгаа шүү дээ. Ажлынхаа байран дээр байл та. Танаас бол би загнуулж байна. Эндээ суул та. Би байж лээ шүү дээ та. Хинт загнаад хин юу болоод байгаа юм? Тэгэхгүй яах юм? Шинээр ирсэн дарга сая. Ястат амар ааштай хүн байна. Миний толгойг хөвчнгээ аллаа. Юу гинэ? Тэ. Шинээр дарга ирсэн юм уу? Оо одоо бүр энийг мэддэг юм уу? Шинээр дарга ирээд 3 хонж байна. Би чи 24 цаг нэг бүтэн өдөр жижигт гараад 48 цаг 2 өдөр амардаг хүн шүү дээ. Гэхдээ намайг амарч байгаа хооронд тэгвэл шин дарга ирсэн юм уу? Хамт олноосоо мэдээлэл авч ял та. Энэ байгууллага шинээр хүн ирсэн үү, барьсан уу гэд ямар ч мэдээлэлгүй тэгэл гэрлүүгөө хоол цай гэж гүгэдэх. Ажил бол ажил. Одоо эндээс тэгээд биш энэ дэлгэцний нэг нь дарга өрөөнд оруулсан гэж шүү. За тийм байхаа хөөе. Гэхдээ энд чи уул нэг хоёр дэлгэц хараад байдаг ус бүр нэг хяналтын дэлгэц байхгүй болсон. Тэгээд одоо энүүгээр энэ хяналтын камераар ингээд бүгдээр ингээд нь тавгаа дарга чивтэрийг хараал байж байгаа шүү. Бид нарыг бүгдийг харж чаддаг байх нэ. Шин дарга бас айхтар хүн ирсэн байх шүү. Манай хуучин дарга чи бүр ямар хүн байлаа да. Мундаг хүн. Дээшээ дэвшээд явсан. Тэгс. Дахиад бас айхтар хүн ирж тээ. Тэглэгөө яах вэ? Энэ шал савхай нь хорлоо хайчаа цэвэрлэгч. Хорлоо байна уу? Энэ ажлаа хийцгээе тамнэ. Хорлоо. За ямар ч байсан тэгвэл шин даргаыг ирэхэд ажлаа ер нь яаж хийдгээ яруу тод харуулнаа хөө. Нэг хяналтын дэлгэц аваа явчих. Тийм байна. Тийм байна. Одоо би өрөөрөг орлоо. Тэгээд залгая. Хой! Хайчих уу чи ч одоо? Орё. Чи наа чи энэ харуул сууч энэ бүхэл бүтэн. Ийшээ уулзаач. Ямар айхтар хүн бэ хөөе? Энэ харуул яах нь вэ вэ гэсэн байртай айгүй их сөрхий ингээд юу ч дуурахгүй байсан бас нэг худлаа хүний хяналтын дэлгэц ирж харчаад ямар хэрэг дуртай хүн бэ чи ч одоо аа? Яасан хэрэг дуртай новш вэ?